Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын санхүүгийн салбарын 95% банкны салбар ижилж байгаа бөгөөд мөнгө хадгаламж төлбөр тооцоо зээлийн үйл ажиллагаа эрхлэх эрхгүй этгээдээс үзүүлж байгаа. Үйлчлэгээний ихэнх хэсгийг банк үйлчлэгээ авч байгаа иргэдийн дийлэн хэсгийг банкны харилцагчид бүрдүүлж байна. Банк эрхгүй хуулийн этгээдээс хадгаламж төлбөр тооцоо зээлийн үйлчлэгээ авч байгаа этгээдийн эрх ашгийг хамгаалах зорилгоор банк эрх үхий хуулийн этгээдийн мөнгө хадгаламж төлбөр тооцоо зээлийн үйл ажиллагааны тухай хуулийг 1995 онд баталсан бөгөөд хууль хүчин төгөлдөр мөрдөгдөх хугацаанд уг харилцаанд холбогдох хууль тогтоомж шинжлэхтэд байна. Тухайлбал банкны тухай хууль 2010 онд шинжлэгдсэн бол Монгол Улсын төлбөрийн системд холбогдох харилцааг зохицуулах үндэсний төлбөрийн системийн тухай хууль 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс хүчин төгөлдөр мөрдөгдөж эхлэж байна. Төөнчлэн дэлхийн даяар санхүүгийн хэрэглэгчид мэдээллийн технологи, харилцаа холбооны салбарын хөгжил дэвшлийн үр дүнд юулсан дэвшилтэт технологи, цахим хэрэгслийг өдөр тутмын амьдралдаа ашиглах явдал хурдтай нэмэгдэж байна. Үүнтэй холбоотойгоор банк эрхүүхий хуулийн этгээдээс үзүүлэх үйлчлэгийг мэдээлэл харилцаа холбооны дэвшил технологи суурилна харилцагчтай үзүүлэх зайлшгүй шаардлага урган гарч байна. Дээр хууль зөвөн болон практик хэрэгцээ шаардлагын үүднээс банк эрхүүхий хуулийн этгээдийн мөнгө хадгаламж төлбөр тооцоо зээлийн үйл ажиллагааны зохицуултыг өнөөгийн нөхцөлд нийцүүлэн боловсронгуй болгох, санхүүгийн үйлчлэгээ хүртээмжтэй болгох, санхүүгийн салбарын хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалах зорилгоор банк эрхүүхий хуулийн этгээдийн мөнгө хадгаламж, өнгөн хөрөнгийн шилжүүл зээлийн үйл ажиллагааны тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн үзэл баримтлалыг тодорхойллоо. Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ. Банк эрхүүхий хуулийн этгээдийн үйл ажиллагааны эрх зүйн зохицуултыг боловсронгуй болгож, олон нийтийн банк санхүүгийн салбарт итгэх итгэлийг нэмэгдүүлж, санхүүгийн хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах, цаашлаад банк санхүүгийн салбарын тогтвортой байдлыг хангах чиглэлээр боловсруулсан банк эрхүүхий хуулийн этгээдийн мөнгө хадгаламж, өнгөн хөрөнгийн шилжүүлэг, зээлийн үйл ажиллагааны тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хилцэж дэмжиж өгөхийг тавхнаас хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.